Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид хуралдаанаар 17 газрыг хөвчлөхөөр батллаа. Тус хуралдаанд оруулж ирсэн жагсаалтаас гэрлэх ёслолын ордон, нийслэлийн засаг даргын хамгийн газар, спорт зал зам мөн энэ хоёрыг бол хасаад үлдсэн 17 газрыг дуудлах хуралдаагаар хөвчлөхөөр болсон байна. За хөвчлөгдөх шийдвэр гарсан 17 барилгын хувьд бол 11 нь одоо ашиглагдахгүй байрлалууд байгаа юм байна. Тодруулж хэлбэл Ёнсан эмнэлгийн байрлал, Хандгатын Цэнгэг агаар, Сувилэн Сүхбаатар дүүргийн Өрхийн эмнэлгийн Хуучин байрлал, Сонгон Хайрхан дүүргийн Жаргалан тосгоны агуулгын байр, мөн Тус дүүргийн 25 дугаар хорооны Өрхийн эмнэлэг, Шүд Ирүүн өрний Эмгэг судлалын төвийн байрлал, Хангуул дүүргийн 1, 5, 6, 7 дугаар хорооны Өрхийн эмнэлгийн Хуучин байрлалууд багтсан байгаа юм байна. За харин Түрээсийн гэрээтэй 2 барилга байгууламж байгаа юм. За үүнд бол Хан уул дүүргийн 2 дугаар хороо, Чингэлдээ дүүргийн 8 дугаар хорооны өрхийн эмнэлгүүд орж байгаа юм байна. За тэгвэл хувьчлахаар шийдвэрлэгдсэн барилгуудын жагсаалтанд үйл ажиллагаа явуулж байгаа 6 газар багтаж байна. Тодорхой хэлбэл Усан спорт сургалтын төв Баянгол дүүргийн 17 дугаар хорооны өрхийн эмнэлэг, автобус 3 компани барилга, Чингэлдээ дүүргийн 6 дугаар хорооны өрхийн эрүүл мэндийн барилга, Хан уул дүүргийн засаг даргын хамгийн газрын хуучин барилга, Хан уул дүүргийн 11-р хорооны өрхийн эмнэлгийн барилгууд багтаж байгаа юм байна. За энэ тухайн мэдээллийг та бүхэн илүү дэлгэрэнгүйгээр хүргэе. Эдгээр 17 барилга байгууламжийг хөвчлүүлэхдээ бүгдийг нээлттэй дуудлах худалдаагаар зарна. За худалдааны хилцүүлгийн явцад Ёнсан найрамдлын эмнэлэг, Усан спорт сургалтын төв, Шүд Ирүүн өрний эмэг судлалын төвийн барилгуудын зориултыг нь өөрчлөхгүй байхаар шийдвэрлэлээ. Мөн Усан спорт сургалтын төвийн үйл ажиллагааг хөөрүүлдэж 40% нь хөвчлүүлэхээр болсон юм а. Өнөөдрийн томьёолоор бид нар батллаа. Засаг дарга өнөөдрийн тайлбарыг хэлээ. Цаасан дээр юмсан юмар л цаашаа төрийн ажил явна. Тэгээд дуудлага бодлогоор өвчл хувийн өмчийг бид нар чи басаны ажил бол баара бол гэж хэлэх ямар ч арга байхгүй. Нэг булангаа нороогад наадах бол гэж хэлэх ямар ч арга байхгүй болно. Эмнэлгийн биш болгоцох байлгийн санаа зовоод байна гэж би ойлгоод байгаа байхгүй. Мөн эрүүл нүрний мис засалч тэр. Өөрөөр хэлбэл бид бас дуудлага дээр тэр чинь эрүүл нүрний мис засалын одоо хөрөнгө оруулалтыг хийгээд тэрийг бид нар өмчтэй авчих штеп нөгөө өөрөө нөгөө манай хотын өмчийн байгуулалт учраас бид өмчтэй эргүүлээд авчих байхгүй. Харин Шүд Ирүүн өрний эмгэг судлалын төвийн барилгыг 12 давхар барилга барьж тодорхой хэсэгт нь эмнэлгийн үйл ажиллагааг явуулна гэснийг өөрчиллөө. Ингэхдээ 7 сарын 1-ний өдөр гэхэд ашиглалтын шин төсөл гаргахыг нийслэлийн санхүү эдийн засгийн асуудал хариуцсан орлогч Батаад даалгасан юм а. Шүд Ирүүн өрний мэс заслын эмнэлгийн хувьд бол иргэдийн төлөөлөгчдөө урдын тэргүүлэгчдээс энэ газар дээр юу барих тухай саналаа боловсруулж иргэсэн ийм одоо даалгавар өгсөн байгаа. За яг энэ газар дээр жишээлэх юм бол шүдний яг одоо энэ эмнэлгийг нь буцаагаад байрны хэд бол 12 давхар одоо байдлагад байх боломжтой байгаа юм. Тэрнээс илүү байдлаг бол барих боломж бол байхгүй байна. Өмч хүчлээс нийслэлийн төсөв төвлөрүүлэх орлогыг 43 тэрбум 232 сая төгрөгөөр шинжлэн тогтоос байгаа. 3. Хувьчлагдах хуулийн этгээд эд хөрөнгийн үнийг бодитогоор тогтоож, хувьчлалыг холбогдох хууль зүйн дагуу зохион байгуулж явуулахыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч, нийслэлийн өмч хувьчлах комиссийн дарга Батүл даалгасан байгаа. Барилгуудыг хувьчлахдаа нийслэлийн төсөвт 43.2 тэрбум төгрөгийг төлөрүүлнэ гэж үтсэн. Хувьчлагдж байгаа газруудаас автобус 3 компани барилгыг л гэхэд 354 саяар үнэлж байгаа юм а. Мөн 11 өрхийн эмнэлгийн барилга болон Хавул дүүргийн засаг даргын хамгийн газрын барилгыг газартай нь хамт хувьчлуулна. Газартай нь хамт хувьчлуулсан барилгуудын зарагдсан үнийн дүнгээс тухайн дүүрэгт нь 10 орчим хувийг нь олохоор шийдвэрлсэн юм а. Ашиглагдахгүй байгаа барилгуудын хувьд дуудлага худалдаа эхлүүлэхэд асуудал гарахгүй. Харин ашиглагдж байгаа барилгуудын хувьд байрч шаардлагаширнэ. Жишээ нь хуучин хамуул дүүргийн засаг даргын тамгын газрын байранд одоогоор тойргийн шүүх ажиллаж байгаа юм а. Монгол Улсын засгийн